За өнөөдөр бол бид зөвхөн хүүхэд биш. Энэ Монгол үндэстэн цаашаа байх юм уу, байхгүй юм уу? Энэ Монгол гэдэг улс орныг хэн авч явах гэж байгаа? Тэр хүмүүсээ бид нар яаж бэлтжиж байгаа талаар л ийм одоо хариуцлагатай уулзалт хэлцүүлэг яриа хийж байна гэж ингэж ойлгох хэрэгтэй. За, миний хувьд бол улсын хуралд орж ирэхээс өмнө 10-аад жил, улсын хуралд орсноос хойш 3 жил яг энэ хүүхдийн асуудалтай бол ажиллаад явж байна. Их хурлын төвшөнд яаж ойлгодیں۔ Засгийн газрын хэрэгжүүлж байгаа байгууллагууд нь яаж ажилтгийг гэдгийг бол нүдэрэ харж байгаа. Тэгээ би булган туяа сайдад бол нэг зүйлийг хэлмээр байна. Та сайдаар томилогдоод удааг байгаа юм. Танд бол одоо буруутгал өгөөд авах шаардлага бол байхгүй. А гэхдээ та бас яг доотлихоо одоо ажиллаж байгаа зарим нэг хүмүүсийн амар бас ажиллаа ингээд өнөөдөр ямар нэг юм шалгалтанд орж байгаа шиг ингээд бас болж бүтэж байгаа юм шиг бас яриад авах шаардлага байхгүй. Би юу гэж хэлэх гэж юмхээр өнөөдрийн хүүхд хамгааллын бодлого өнөөдөр яг байгаа онж байгаа юм уу? Бид нарт 8 тэрбумын төсөв чи хүрж байгаа мó гэхээр таны яам, таны агентлаг энэ дээр өнөөдрийг хүртэл хариулж чаддгүй. Намайг энэ 5 тэрбумыг юунаас одоо 8 тэрбумынхаа 5 тэрбумыг яагаад одоо энэ баярсаахан гэж юу яриад ийн гэдээ яриад ийн гэсэн. Энэ нийгмийн бодлогын байнгын орон дээр 3 жил дараалж орж ирэхдээ танай агентлаг төсвөө хамгаалж чаддгүй. 8 тэрбумынхаа 5 тэрбумыг хайцсныг тайлбарлаж чаддгүй. Тэгээ жил болгон улсын төсөвдөр эмгтээчүүд төсөв нэмэх талаар ярьдаг. Яах юм төсөв нэмж яг бодлого чинь байгаа онж байгаа мó? Төсөв шаардлагатай мó гэхээр тэрэн дээрээ дүгнэлт хийгээд орж ирч чадахгүй байгаа хүмүүс төр яах юм? Тэгээ баахан хурал цуглаа хийдэг. Нэг эмгт одоо гишүүний сонгуулийн ажилд хүртэл мөнгө зарсан тохиолдолч гэсэн байгаа. Би худлаа яриаггүй. Аудитын дүгнэлт нь үеж байгаа. Өнөөдөр энэ улсын хэмжээнд аюу 715 хамтарсан баг байгаа. Энд одоо арслан үеиг дарга хэлнэ. Цагдаагийнхан хэлнэ. Энд 387 мянган төгрөг өгдөг гэсэн 712 хамтарсан багт. Энэ худлаа. Би 11 сарын турш 4 аймаг 9 дүүрэг хамтарсан багуудтай 11 сарын турш би энэ хүүхэд хамгааллын байгууллагууд би шалгалт хийж авсан. Хунан дарга энд сууж байна. Тэгээ энийгээ ингээд тогтоолын төсөл олгоод байнгын хорон дээр ингээд засгийн газарт үүрэг чиглэл өгөөд явсан. Нэг нь ч хэрэгжээгүй байгаа шүү. Энэ дотор ч хүүхэд ярддаг хүн байгаад байна шүү дээ. Энийг ойшоож үзээч. Монгол Ардын намын бүлэг дээр энэ одоо ажлыг танилцуулсан 10 өрхгүй гişүүд хурж ирэл суусан шүү дээ. Одоо захин орчинд хүүхдийн эрхийг хамгаалах тухай хуулийг би санаачлаад өргөн барих гээд ингээд яваад энэ сая дип парламентаар хилцүүллээ. Захин орчинд Монгол контент хийгээд өгөөч гэж соёлын амнаас би 3 жил гуйж байгаа. Сая тэр контейнер дээр байгаа 4 хүүхэд юу харж тэн дээр тэр зүйлийг үйлдэл хийгээд сууж байгаа. Тэгээ булган тэг сайд та яг энэ агентлагаа цэвэрлэхгүй бол одоо төсөв чинь 15 тэрбум хүрэх сургаар энэ агентлагийн чинь дарга дээр баахан хүмүүсийн одоо нэр ус яригадаад ингээд явж байна. Энэ дээр би олон дахин хариуцлагатай хэлье. Ямар ч нам улс төрийн харьяагүй яг хүүхдийн байгууллагаар мэрэгшсэн ийм одоо мэрэгжлийн үнийг томилмоор байна. Хүүхдийн байгууллагын 100 жил болох гэж байна. Бид нар хүчирхийллээсээ салаагүй сууж байна. Хүүхэд хамгаал гэхээр ганцхан хүчирхийлэлд өртсөн хүүхдийн тухай ярьдаг. Шимт хижээлгүй хоол унд идэж таргалж байгаа хорт тавдраар өвчлж байгаа. 12-оос 17 настай хүүхдүүд жилдээ 500 гаруй хүүхэд огтуд жирэмсэлж байна. 13 настай хүүхэд төрүүлж байна. Зан чанарынхын талаар яаж хамгаалах вэ? Соёлоор нь яаж хамгаалах вэ? Хэл соёлыг нь яаж хамгаалах вэ? Би махуудыг яаж хамгаалах юм гээд би хөдөлмөр нийгмийн хамгааллыг яамыг хамгийн шүүмжилдэг боловч хамгийн их ажлын өмнө нь орж хийдэг. Энд хөдөлмөрийн тухай хуулийн 43-3 яагаад хэрэгжүүлэхгүй байгаа? Байгууллага болгон аймаг засаг дарга бүх төрлийн нарийн бичгийн дарга хүүхдийн төлөө үндэсний зөвлөл ерөнхий сайдын бүгд биелүүлъя гэдээ амлаад ингэсэн танахаас зөвлөмж нь гарч ирэхгүй байгаа шүү дээ. Ажлаа хийхгүй байгаа шүү дээ. Энэ агентлагтэр байгаа энэ худал хуурмаг юм а та мэдчихэж байгаа юу? Баярсайхан гүшүүн 7 сарын 5-нд 3 сарын 28-нд байнгын хорооны тогтоол гарсан. 7 сарын 5-нд бас сонсгол зохион байгуулж байгаа гэдэг амгаал асуулаар тий. Тий, асуулга тавьжсэн. За, хүүхдийн эрхийн зөрчлийн асуудлаар бас нийтийн сонсгол хийхээр мөнх цэцэг гүшүүн баярсайхан гүшүүн хоёр бас санал тавьсан. Юу санал гаргаад олон бичгээр энэ асуудал ажлын 5 хоногийн дотор шийдвэрлэхээр явж байгаа. Тэгээд тэн дээр бас энэ задлаж харж байна. За, эхлээд учрал сайд хариулах гэсэн. За, нэмсэн учралсад захин мэрэлцээ хэрэгжлэн. За, би баярсайхан гишүүний энэ 20 оноос хойш парламент сонгогдсоноос хойш энэ цахим орчинд хүүхэд хамгааллын асуудлыг яриад өндөөд бас ажил хэрэг болгоод ингээ хуулиа боловсруулчаад олон нийтэд хилцүүлж байгааг би бас их хүндэтгэж байгаа.
Дээрээс нь бас одон төвийн гишүүнтэй ч энэ асуудлаар уулзчихсан. Ер нь бол манай энэ эмэгтэй гишүүд цахим орчинд хүүхэд хамгааллын асуудлыг анхаараач гэдгийг асар олон удаа ярьж хэлж олон нийтийн сонсгол хийж төсөв мөнгө нэмүүлье гэж явсаа. Яг үнэхээр бас нөхцөл байдлаа бас бид эргээд харах ёстой. Хөдөлмөрийн яам өнгөрсөн үе үедээ хизээч нь хүүхэд хамгаалалт дээр анхаарал тавьж байгаагүй шүү. Яг үүндээ. Энэ ажлыг хэн хийсэн бэ гэхээр хууль зүйн амал хийсэн юм бэл. Өнөөдөр энэ гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх зөвлөл энэ Арслан үеийн хурандаа энтрэл энэ ажлыг хийсэн шүү дээ. Өнөөдөр тэр unfriend байноу тэр unfollow молоо одоо энэ олон аян өрнүүлээд ингээл өөрсдөө зүтгэж байгаа шүү дээ. Энд ч тийм төсөв мөнгө байдагч хүм бэл. Дандаа олон нийтийн дэмжлэгтэйгээр ингээл хийгээл өнөөдөр хүрсэн. Тэр би чир Чингэлтэй тэр ч гэсэн тэр ногоон бүс болгоцсон байна гэд хэдэн хорог нь очиод үзсэн. Тэр чинь камерын хяналтын системийг нээжэл гэмт хэрэг багассан гэж үзүүлж ирсэн. Энэ жилийн өмнө ярьж ирсэн шүү дээ. Тэгэхэд тэр камерыг өнөөдөр ингээл камер тавья гэж өнөөдөр сэрж байгаа юм шиг юм яриад. Хэрэггүй шүү дээ. Одоо энэ хөдөлмөрийн яамныхан бол та нарын хууль зүйн яамтайгаа ажиллах хэрэгтэй баг. Одоо үнэхээр камер хэрэгтэй юм бол энэ чинь нөхцөл байдлыг очиод үзэл дээ. Одоо тэгэл 50 гэвэл ороод тавилаа шүү дээ. Гэхдээ энийг улс хийх шаардлага баг. Олон нийтийн дэмжлэгтэйгээр тэр дөрвөн бусуудтайгаа нийлээл хамтраад хийх хэрэгтэй. Одоо тэрнээс биш тэр нэг агентлогийн төсөв нэмүүлэлээ гэж үрж өөчлөгдөхгүй. Түүний оронд харин тэр санаачлаг гаргаад байгаа тэр ганж авахлын энтрийн дөрвөн бус байгууллагатай хамтраад тэр мөнгө төгрөгөөр нь дэмжиэд энэ цагдаагийн байгууллагад тэр контент хийх гэж байгаа бол тэр мөнгө төгрөгийг өгөөд юм хийх хэрэгтэй. Тэгэхгүйгээр нэг хэдэн агентлог дээр хэдэн цалин нэмнэ дөрвөн сандгийн гишүүний хэлж өгнө шүү дээ. Ямар үр дүн гарах юм. Тэгэл нэг юм нэг цалин нэмсэн нэртэй тэг үр дүн багхгүй. Тэгэхээр энэ ажил дээр анхаарья. Цахим орчиндх нь хүүхэд хамгааллын хувьд ч гэсэн би бас мэрэгжлийн яамны хувьд саналаа ингээд өгөөд тэг хамтраад ажиллахтаа бол би нээлттэй байна. Өмнө нь олон нийтийн сүлжээний үнийн эрхийг хамгаалах хууль гэж явсан. Тэгээ тэр хуулийг хамгийн их эсрэг үзчихсэн. Үг хэлэх хэвлэн нийтл хэрэгжүүлэн халдлаа гэж ойлон дуурж исэн нөхдүүд өнөөдөр гинт сэрчээд хүүхэд тайртай явцсан. Яа болоо пост хийгээ сууж байгаа шүү. Тухай үед хэлжсэн шүү дээ. Наач маргаа шүү болохыг та нар гэж яхад намайг барьж ичих гээдсэн. Өнөөдөр тэр хүмүүс чинь бүгдээр айн орцсон. Бүгдээр нэг хүүхдэд тайртай хүн болчоод пост хийж сууж шүү дээ. Жинхэнэ жадлын эсрэг үзчихсэн нөхдүүд. Тэгээ энэ хуулийг гаргуул олон нийт өөрсдөө гаргах хэрэгтэй. Энийг улс төрчид хийхгүй. Үүнийг тэр ганж авахлан ба одоо тэр бусад төрийн бус байгууллагууд бүгдээрээ нийлээд өөрсдөө санаачлаад бид нар дэмжиж явж болно. Тэнийг энийг улс төрчид хийдэг юм биш. Амьдрал дээр ажиллаж байгаа хүмүүс нь энэ хуулийг явуулах хэрэгтэй. Тэгээ бид бол одоо өнөөдөр энэ ийм Монгол Монголын 1.6 сая хүнд зөвлөмж хүргүүлсэн. Google Family Link-ийг ашигладаг зарим бас одоо мэддэг ойлголттой хүмүүс. Google Family Link-тэй интернет хязгаарлаж байгаа. Location тодорхойлж байгаа. Хүүхдүүдийнхээ YouTube бусад application хэрэглэг хязгаарлаж байгаа. Би бол одоо ингээ хүүхдүүдээ ингээ Google Family Link-тэй үн төлбөргүйгээр аваад ингээ үзэд байж байгаа. Миний хүүхд юу үзэж байгаа. Ингээ хэрэглэх болцоо байна. Ийм Монгол дээр бид нар иргэнийг таньдаг байсан бол хүүхдийг таньдаг болгоё гэдээ одоо ийг хийцийг дотор нь оруулах чинь. Өнөөдөр би оператороодтой ярьсан. Ийм Монголын ийг хийцийг дата унагдгүй болгооч гэсэн. Нийгмийн хариуцлага хүрээнд дэмжиа гэж. Ингээд хүн болгон дор дороо юу чадах юм. Тэр боломжоод ажиллаад ингээл хамттай ажиллая. Ажил хэрэг болгоё. Тэгээ их хурлын дараа бас үүнд анхаарат сонсгол хий. Өнөөдөр ингээд цаг уу яа. Учирлал гишүүний тэр сошиал сүлжээний зохицуулалттай хууль бол маш сайн хууль, шаарлалттай хууль байсан гэдэг нь ингээл амжилт тутам батлагдаад байгаа юм да. За цагдаагийн байгууллагчдын тэр хамтдаа хамгаалал ягэ түүх хамгаал, цахим орчинд түүх хамгааллын их сайн аюун өрнөс цагдаагийн газрын бас энэ анзаар тэр яарад явах үед хэмжлэн нөлөөллийн ажиллагаанууд бас их сайн болж байгаа юм шиг. Тэр цагдаа олон нийтийн хамтын ажиллагааны ажлууд их шин шатнд гарч байгаа бол цагдаагаас хийж байгаа ажлууд бас байгаа. Харилцан уялдах хэрэгтэй. За ингээд зочид танилцуулъя. Монгол улсын ерхий сайдын дор зохион байгуулагдж байгаа шин зэрэгтэлт мал аж ахуй үндэсний чуулганд Баян Улгийн Баян Онгор аймгаас оролцсон залуу малчид улсын хурлын үйл ажиллагаа төрийн ордондоо танилцж байна. За залуу малчин залуучуудаа бас ажил хөдөлмөрийн өндөр амжилт цаан сайхны хүсэн өрөөё. Сайхан бие амгалан сүрэг тарган сайхан намтцгааж байна уу. За одоо энэ болсны сайд одоо залуу малчдын хамгийн тавж байгааныг асуудал бол хүүхдийн боловсролын асуудал байна.
6 нас 7 нас та шинэ хуулиар 7 нас та орж болохор болсон. Гэтэ 6 нас та байгаа чинь ээж нь хараад аймгийн төв дээр үлддэг, аав нь хөдөө малтайгаа үлд ингээл гэр бүл салалт. Тэгэл энэ хүүхд төрхийн том зөрчлүүд бас гараад ирсэн бод байдлууд хөдөөд бол их оо толгомцоо асуудал болж ирсэн. Энийг 7 нас болгосон. Тэгтэл ер нь хөдөөгийн сургуулийн орчин бол хөөр энэ дээр их анхаарах юмнууд их байна. За ингээм малчтай амжилт хүсье баярлалаа. За Хөрлөбаатарын булган туяа сайд юмжирвэл. За баяр сайхан гишүүний ярьж байгаа энэ хөдөлмөрийн тухай хуулийн хэрэгжилт журам нь бол гарсан. Хэрэгжээд бас явж байгаа. За ер нь л яг хүүхд хамгааллын бодлогын баримт бичгүүдийн энд сайн хэрэгжиж байгаа гэж хэлж чадахгүй. За ямар ч байсан 18 байгууллага ажилтнаа хүүхдийн цэцэрлэгтээ 5363 эцэг эхийн зөвлөл бий болсон байна. 522 байгууллага хүүхдийн өрөөтэй болсон байна. Хүүхд хамгааллын бодлоготой байгууллага 1183 болсон байна. За бид нар ер нь цаашдаа авч хэрэгжүүлэх гэж байгаа арга хэмжээнд ялангуяа нэн төрөнд төсвөө салинжиж байгаа төрийн байгууллагууд бол өнд заашгүй юм баримт бичгтэй байх хэрэгтэй. Гэхдээ ер нь баримт бичгтэй ганцхан байлаа гэдэг юм сайжирчдэг. Нэг хууль сайхан байлаа гэдэг сайхан хэрэгжүүлчүүдтэй адилхан үүний хэрэгжилтэн дээр нь төсвийн одоо захирагч нар төрийн байгууллагуудын дарга удирдлагууд өөрснөө манлайлж оролцож иж хувийн хөвчлүүдийг бас үн дээр нь шахаж ажиллах гэсэн юм бэл. За энэ байгууллагын дарга удирдлагын хувьд ч одоо нэг 16 оноос хойш байгуулагдсан 8 жилийн хугацаанд 5 дахь даргаынхаа нүрийг үзэж байна. Нэг дарга нэг жил гаруй болоо л ерөнхийдөө солигддог. Тэгэл одоо эсвэл яагаад ч болохгүй байна гээл тэгээ шүүмжлэл эсвэл тэр нь ч одоо асуудалтай байдаг юм уу тэгээ сүулдэ өөрснөө ч бас ажилласаа гарчих юм. Тэгээ яг ийм байдалтай байх юм бол хэцүү байгаа нь үнэ. За сайн нөгөө 7-р сард энэ байгуулгын хуулинд юунд өөрчлөлт ороод засгийн газрын тухай хуулинд энэ байгуулгын статус нь өөрчлөгдсөн учраас залуучдын асуудлыг тусна гаргаж зөвхөн хүүхдийн байгуулгаар нь явуулъя гэж улсын хурал засгийн газар шийдвэрлсэн учраас даргын асуудлыг оо энэ юу н батлагдсан дараагаар гээд одоо ингээд ажлын байрхан тодорхойлт юмнууд нь гараад зарлагдах гээд явж байгаа. Тэгээ би бол энүүнээр улс төржөөд байх юм байхгүй. Хүүхдийн асуудлаа мэддэг оо миний өмнөөс бас энэ хүүхдийн асуудал дээр надад тус нэмэр болдог хүн байвал л би тавхад бол бэлэн. А гэхдээ энэ бол хүүхдийн асуудал дээр ганцхан ганц хүний асуудал ерөөсөө биш. Даргын асуудал биш. Төрийн бас байгууллагуудтай, эрдэмтэн судлаачтай, иргэний нийгмийн байгууллагатай нам бол харгалзан ардсан намын эмгтээчүүд хүн нам бүгдээрэнтэй л хамтар ажиллаж ийж энэ асуудлын ард гарах юм байна лээ. Тэгээд одоо тийм л одоо дарга томилогдосоо гэж бодож байгаа. Тээзэгийн шаардлага нэг өндөр учраас үнийг хэлэхэд одоо болдог бол нүүбийн хүүхдийн байгууллага майгуулга тэнд ажиллаж исэн хүмүүсээс тавих юмсан гэж бодох юм. Тэгээд манай төрийн захиргааны шаардлага нь маш өндөр учраас тэнд одоо хэр баргийн хүн тавтахд хэцүү. Тэгээд одоо байж байгаа хэдэн дотроос л баг томилохоосөр арахгүй юм байна лээ. Тэгээд тэднийг нь болохоор ингээд хүмүүс бүгдээрээ шөмжлээд байдаг. Тэгэхээр одоо яах ёстой юм байгаа юм бэ? Өлчнэм юм баяр сайхан гүшүүн тодволжсон. Шөмжлээд гэж ярих хэрэггүй болгонт байсаа та. Шөмжилсэн бол би шөмжилсэн. А шөмжлээ гэд өнөөдөр ажлыг хийсэн. Танаа яам ганцаараа хийж чадахгүй байгаа учраас хөдөлмөрийн тухай хуулийн 43-ын 3 дахь залтыг батлуулаад байгууллага болгон хүүхд хамгааллын бодлоготой байна гэд байгууллагууд чи юу хийхээ мэдэхгүй штеп бодлого гэдэг дотроо энийг л хийж чадахгүй штеп л гэдгийг ярьж байгаа. А та намайг шөмжилсэн гэдэг байгаа бол аудитын дүгнэлтээ нэг харчих заяа. Хүүхд хамгааллын байран дээр энэ төсвийн 8 тэрбум мас чинь арх виски авсан. Гэр орондоо цахилгаан хэрэгсэл бараа үйлчлэгээ авсан. Хүний сонгуулийн мөнгөнд зарцуулсан. Худлаа одоо сургалт хийх нэрийн дээр энэ мөнгө төгрөг үнгүүд зарцуулсан гэдэг аудит ч өөрөө хэлээд шүү дээ. Би хэлээд байгаа юм биш ээ. За одоо энэ үлзий утаг даргаыг би та одоо шүглээ үлээ үлээ. Энэ агентлаг яам дээр чи юу болохгүй гэдэг. Энийг одоо тэр боловсруулалтын зээлийн сангийн тэр хэн блэ? Тэр хүн шиг одоо та над асуудал гаргаж ир. Тэгэхгүй бол одоо нэг үе үеийн дарга нарын Чин батын ондром гэшүү. Олог өн гацлаа.